За улсын нисхийн тухай хууль 20 гаруй жилийн дараа бас ийм шинжилсэн найруулга хэлбэрээр орж ирж байна. За тэгээд яг энэ хуулийг шинжилэн найруулах болсон учир шалтгааныг бас нэг сонсомоор байна. Ер нь бол энэ батлан хамгаалахын салбартай холбоотой, үндэсний аюулгүй байдлын салбартай холбоотой ийм чухал хуулиуд дээр бол бид бол маш ийм сонор сэрэмжтэй, анхааралтай байх ёстой байгаа. Тэгээд ер нь бол гол нь бас доктортой байдал их чухал гэж харж байгаа. Тэгэхээр шинжилсэн найруулга хэлбэрээр энэ хуулийн нэмэлт энэ хуулийн өөрчлөлтийг оруулж ирж байгаа үндслээ бас нэг тайлбарлахыг хүсье. За хоёрдугаарт өнгөрсөн хугацаанд энэ улсын нисэгт хамаарах агаарын хөлгийн тоо бас нэмэгдэж байгаа гэсэн зүйл танилцуулга дээр байна. Тэгэхээр одоо яг улсын хэмжээнд бүртгэлтэй нийт энэ улсын нисэгт хамаарах агаарын хөлгийн тоог яг байгууллага тус бүрийн харьяаллаар нь бас нэг хэлж өгнө. За тэгээд энэ улсын нисэгт хамаарах агаарын хөлгийг бол одоо төрийн өндөр албан тушаалтнууд бас хүлхэлж зардал мөнгө гаргадаг гэсэн асуудлууд бас нэлээд гардаг. За тэгээд үүнтэй холбоотой бас ямар тайлбар байна? Ер нь энэ дээр бас юм гарсан тоо судалгаанууд байна уу? Төрийн өндөр албан тушаалтнуудын хэрэглээ одоо бас ил зарлж болох уу гэсэн асуулт байна. За гуравдугаарт нь энэ улсын нисхийн хүрээнд гадаадын мэрэгчлэтнүүдийг бас ажилуулах нэг зүйл заалт орсон байгаа. Тэгээд энэ гадаадын мэрэгчлэтнүүдийг яг ямар учир шалтгаанаар яагаад ажилуулж байгаа вэ? Ер нь манай дотоодын боловсон хүчний нөөц бас яг энэ салбарт ямар байгаа вэ? Ер нь цаашид одоо энэ боловсон хүчин нөөцөө бэлтгэж байгаа асуудал дээрээ хэрхэн яаж хандж байгаа вэ гэдэг дээр бас нэг тодорхой асуулт байна. Энэ улсын нисхийн багц дүрмийг болохоор засгийн газар батлалтна гэсэн байгаа. Энэ багц дүрмийг батлах тэр хэрэгцээ шаардлага нь бас ямар байгаа энэ тэр багц дүрмийнхаа хүрээнд зохицуулах харилцаануудаа одоо энэ хууль руугаа оруулж ирж болохгүй байсан уу? Ер нь бол бид нар бас шүүмжлээд байгаа шүү дээ. Одоо жишээлх юм бол хууль батлагдангууд араас нь дүрм журам гэж захиргааны байгууллага дээр баахан эрх үүрэг овоолцдог. Тэгээд тэр нь болохоор ингээд асуудал дагуулад байгаа гэж шүүмжлээд байгаа. Гэтэл энэ ч бүхэл бүтэн хуулийн шинжилсэн найруулга орж ирж байгаа хэрнээ энэ багц дүрмийг нь бол ингээд тусад нь гаргаад хайчиж байна гэдэг ийм зүйл ажиглагдж байна. Тэгээд ер нь цаашдаа энэ улсын нисхийн салбарын аюулгүй байдлын тал дээр ер нь ямар бодлого баримталж байгаа вэ гэдгийг бол яг батлан хамгаалахын сайдаас өөрөөс нь асууя. Яагаад вэ гэхээр ер нь бол энэ аюулгүй байдалтай холбоотой за дээрэс нь одоо энэ осол зөрчил гарч байгаа ийм зүйлүүд бас нэлээд яригддаг танай салбарын хүрээнд. Тэгэхээр яг энэ улсын нисгтэй холбоотой ер нь сүүлийн жилүүдэд энэ осол хэдэн осол гарсан бэ? Ер нь цаашдаа энэ аюулгүй байдлыг хангаж энэ ослын тоог цөөрүүлэх тал дээр ямар нэгдсэн бодлого баримталж байгаа вэ гэдэг дээр батлан хамгаалахын сайд бас өөрөө тайлбар хэлнэ үү гэж хүсье. За баярлалаа. За ажлын хэсэг анар гишүүн хариулъя. Ажлын хэсэг ахлагч. За жаргалан гишүүний асуултанд хариулъя. Улсын хурл 1999 онд бол иргэний нисхийн тухай хуулийг баталсан. Гэхдээ олон улсын иргэний нисхийн тухай Чикагогийн конвенц буюу 1944 онд баталсан конвенцоор улсын агаарын хөлөг бол иргэний нисхийг тусад нь зааглаж өгсөн учраас зайлшгүй энэ улсын нисхийн тухай хууль батлах шаардлагатай болоод 2003 онд анх энэ улсын нисхийн тухай анхдагч хууль батлагдсан байдгийн байна. Гэхдээ тухайн үед бол зөвхөн Монгол улсын төрийн цэргийн байгууллагууд нь хууль зохиолох хүчний байгууллагуудын хүрээнд зөвхөн цэргийн болон байлдааны зорилготой нисэх хэрэгслүүд байсан. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдал дээр бол одоо онцгой байдлын ерөнхий газар хууль зохиолох, хууль зүйн яам, төрийн цэргийн байгууллагуудаас гадна төрийн болон хууль хүчний байгууллагууд дээр иргэний зорилттой онцгойгийн зорилттой нислэг тэрэг ачаа тээврийн зорилттой агаарын хөлгүүд нэвтэрч орж ирж байгаа. Үүнтэй холбогдлолтойгоор хууль эрх зүйн орчныг орчин үеийн цаг үетэйг нийцүүлж өөрчлөх шаардлагатай болсон. За үүн дээр бас цэргийн нисгэгчгүй нисэх хэрэгсэл буюу дроны зохицуултыг оруулж өгж байгаа. Тэгэхээр энэ зохицуултуудыг оруулж өгч байгаа. За мөн улсын нисхийн агаарын хөлгүүдийг даатгалд хамрагдуулах асуудлыг албан ёсоор хуулийн дээр оруулж өгсөн байгаа. За таны ярьж байгаа бас шүүмжлэлтэй холбогдлолтойгоор түрүүн бас инхчин гишүү ярьж байна. Захиалгад арилжааны нислэг гэдэг ойлголт бол улсын нисхийн байгууллагуудад байхгүй.
Арилжаа гэдэг маань өөрөө 8 арилжаа хийх зорилгоор хийдэг. Тэгэхээр энэ бол захиалгад нислэг гэдэг асуудлыг улсын нисхийн байгууллагууд нь хуучин бол зохицуултгүйгээр явж ирснийг одоо бол энэ хуулийн 14 дугаар зүйл дээр наривчлан заагаад иргэний хүсэлтээр онцгой нөхцөл байдалд эрүүл мэнд, иргэний хамгаалалт, гамшигаас нөхөн сэргийлэх зорилгоор захиалга үйлдэхээр хуулийн дээр заалтаараа зохицуулж орж ирсэн байгаа. За төрийн тусгай захиалгат нислэг бол төрийн тусгай хамгаалтын хуулийн зохицуултаараа зохицуулагддаг. Тэгэхээр төрийн өндөр албан тушаалтан улсын болон иргэний нисхийн агаарын хөлгийг ашиглан захиалгат нислэг үйлдэхэр тохиолдолд төрийн тусгай хамгаалтын тухай хуулийн 24-ийн 5 дугаар зүйл залтаар зохицуулсан зохицуултыг бас энэ хуулийн дээр шигтгэж өгсөн байгаа. За багц дүрмийн асуудал дээр бас ажлын хэсэг бол анхнаасаа яг жарлан гишүүн таны байр суурьтай адилхан байр суурьаар хуулинд дүрм журам багтайгаар хуульчилж өгье гэж саналтайгаар ажлын хэсэг хуралдсан. Гэхдээ одоо улсын нисэх маань өөрөө цэргийн зориулттай агаарын хөлөг байдаг. За дахиад тусгай чигүүргийн нислэгүүд явагддаг учраас зарим зүйл цаг үеийн нөхцөл байдлаас болоод хуулийн дээр тэр болгоныг илэх бичих боломжгүй байдаг юм лээ. Тэгэхээр ажлын хэсэг бол яг газар дээр нь очиж уулзаж, үзэж, танилцаж тэр тодорхой хэмжээний дүрм журам нь олон улсын чигтээ ч гэсэн ийм нийцтэй байх нь зөв юм байна гэдэг дээр санал нэгдсэн байгаа. Дэвсгэртний жанжин штабын дарга та За Гамбын генерал хариулъя. Ажлын хэсэг 4 дугаар микрофон. За жаргалын гишүүний асуултанд хариулъя. Улсын агаарын хөлгийн тоо асууж байна. Энэ маань бас нууцын зэрэгэлтэй байдаг. Тийм учраас өнөөдөр сэвтвчний агаарын цэрэг, хил хамгаалах ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газарт нийт 21 байлдааны зориулттай болон тээврийн зориулттай агаарын хөлөг байгаа гэж хариулъя. За гишүүд асуулт батлуулт сайд хариулъя. Нэмж. За жаргалан гишүүний асуултанд хариулъя. За сүүлийн 11 жилийн хугацаанд нислэг тэрэгний 2 ослол болсон. За 2015 онд бол Ми8 одоо нислэг тэрэг осолдсон. За энэ бол одоо техникийн нөхцөл байдлыг шалтгаалсан осол байсныг одоо ослын дараах үзлэгээр тодорхойлсон байна. За 2022 онд онцгой байдлын албаны нэг нислэг тэрэг одоо осолдсон. За энэ бол одоо гадаад нисгэгчтэй байсан нисгчийн буруутай үйлдэлээс одоо үүссэн гэдэг юм тодорхойлолттой гарсан байна. Тэгэхээр энэ өнөөдөр улсын нисхийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг өргөн барьж байна. Энэ бол одоо улсын нисгтэй холбоотой бүхий л харилцааг зохицуулах гэж өнөө цаг үеийн одоо эрэлт хэрэгцээнд одоо нийцүүлэх гэж бид хүн бол хуулийн төслийг өргөн барьж байгаа. Энэ хүрээндээ энэ улсын нисхийн аюулгүй байдал, нисгэгч бэлтгэх, онгоцны одоо бэлэн битэн байдал турших. За гүйцэж хариулъя. Осол гэмтлээс урдсан сэргийлэхтэй холбоотой бүхий л харилцаа энэ хуулийн зохицуултанд одоо орж өгсөн байгаа. Тэгэхээр энэ хүрээнд одоо бид хүн бол цаашлаад улсын нисхийн энэ хуулийн батлагдах юм бол энэ хуулийн хүрээнд болоод багц дүрмийн хүрээнд одоо үйл ажиллагаагаа чиглүүлээд ажиллах боломжтой болно гэж ойлгож байна.